тодорхой авмаар байна. Гэрээгээр цагаачлаар за бичиг баримтгүй ингээд хэд байгаа тэдний эрхэлж буй ажил хөдөлмөрийг нь эдийн засгийн салбараар нь ажиллаж бүртгэдэг мэдээлдэг тэр тогтолцоо байгаа юу? Голлох тоо баримтуудыг бидэнд хэлнэ үү? Асуулт 2. Сар тахлын үед хичнээн Монгол улсын иргэн нутагтаа буцаж ирсэн бэ? Тэдний ажлын туршлага, мэдлэг, эзэмсэн мэргэжлийн талаарх ямар судалгаа мэдээлэл байгаа вэ? Тэднийг энэ эх орондоо хөдөлмөрийн зах зээл дээр шингэх газар тахт нь яг юу хийсэн, ямар ямар бодиттой үрдөнгүүд гарсан бэ? 3 дугаар асуулт. Монголчууд дэлхийн хөдөлмөрийн хуваарьт яг оролцох боломж чиглэл тогтсон уу? Энэ талаар судалгаа яг юу байгаа вэ? Энтхүүд гэдэг хэвчл IT-гийн чиглэлээр нэлийн бүр хүчтэй брэндтэй болчлоо. Филиппинууд бол одоо эмнэлгийн одоо асрак совилогч туслах тэр ажилтнуудаар бол одоо бүр ингээд дэлхийн хөдөлмөрийн хуваарьт бүр орчлоо шүү дээ. Яг Монгол дээр энэ хөдөлмөрийн яамны бодлогод яг юуг заасан байгаа, юу ярьсан бэ? Юу одоо шийдсэн бэ? Би ер нь бол энэ глобалчлалын чиглэлийн даяарчлалын талаар л би асуулаа л да. Ер нь даяарчил гэж юу вэ гэсэн Штиглицийн хэлсэн үг байгаа шүү дээ. Нэг орн нөгөө орныхоо ажлын байрыг булаахыг даяарчил гэж хэлнэ гэж хэлсэн байдаг та адилхан. Бид бол булаагдаал байна да. Тэгээд энэ дээр 3 асуултанд хариулт авъя. 4-дүгээрт нь. Манай улсад одоогоор програм хангамж дижитал технологийн тухай их ярьж байна. Энэ чиглэлээр мэрэгжлийн бэлтгэдэг ихтэй сургууль хэд байна? Мэрэгс сургуулийн үйлдвэрлэлийн төвүүд хичнээн байна? Тэдний мэрэгжлийн ажлын байрны талаар одоо яаж бид хүчтэй дэмжиж байгаа вэ? Дэлхийн өөрөө энэ рүү энэ хөдөлмөрийн хуваарьлуулал одоо уралдаж ах шиг байна. Тэгэхээр 5-дугаар асуулт. Хөдөлмөрийн шинэ хууль мөрдөгдөж эхлэхтэй холбогдуулаад одоо шинэ хууль гарсан. Одоо энэ 1 сарын 1-ээс хэрэгжин. Сайн хууль болсон гэж би үзэж байгаа. Мэдээж засахаар юмнууд зөндөө байлгүй яах вэ? Ерөнхийдөө 2021-ээс 2022 оны хамруулсан салбар дундын хичнээн хэлтсээр байна вэ? Ер нь яг салбар дундын хэдэн хэлтсээр одоо байгуулагдсан байгаа вэ? Төсөв баталгаасан өмнө байгуулсан байх хэвээр. Одоогийн байдлаар салбар дундын хичнээн хэлтсээр бүртгэгдсэн бэ? Нийгэм хамгаалалт хөдөлмөрийн яам дээр бүртгүүлсэн байх хэвээр. Хамтын хэлтсээргүй салбарын нэрсүүдийг хэлнэ үү? Тэнд үндсэндээ жирийн ажилчин, хөдөлмөрчин хүмүүсийн эрх ашиг зөрчигдөх магадлал их байна гэсэн санаа. Хөдөлмөрийн шинэ хуулийн 34.1.2 заасан салбарын хэлтсээрийн зохицуулах хөдөлмөрийн норм, норматив, тариф, цалин хөлсний асуудлаар салбарын хамтын хэлтсээр тусгах бэлтгэл ажил ер нь ямар шиг хэвтэн дээр явж байгаа вэ? Одоо ижил хөдөлмөрт ижил хөлсгөөд одоо энэ хөдөлмөрийн хуулинд анх удаа орсон тэр заалт байгаа. Урд нь бол зүгээр ижил хөдөлмөр хийж байгаа эрэмхтэй эрэгтэй хоёр хүн ижилхэн цалин авна шүү гэсэн утгатай байсан. Гендрийн заалт байсан. Одоо бол ижил хөдөлмөрт ижил цалин. Хувийн эмнэлгийн, улсын эмнэлгийн хоёр эмч ижилхэн цалин авна гэсэн үг. Улсын уурхад ажиллаж байгаа хүн, хувийн уурхад ажиллаж байгаа хүн оюутлогоо ижилхэн гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бэлтгэл ажил хэр явсан маргаан гарахгүй байгаа. Болсрол эрүүл мэндийн салбарын цалин нэмэгдэх ажил төсвийн хэлцүүлгээр би сонсч байсан. 20% нэмнэ. Болсролынхан бол үндсэн цалин нэмнэ гэсэн. Хідээр нэмэх гэж байгаа, ямар бодиттой үр дүн гарах вэ? Аюуши харин зэрэг сайд хариулъя. 81. За, Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За, одоогийн байдлаар Монгол улсад гадаадын 6045 иргэн ажил хөдөлмөр эрхэлж байна. За, эдгээрээс 36% нь бол уул уурхай олборлолтын салбарт ажил хөдөлмөр эрхэлж байна. Дараагийн томоохон салбар нь бол өөрөө барилгын салбар байна. Барилгын салбарт 26% нь ажиллаж байна. За, боловсролын салбарт 11% ажиллаж байна. Цаашдаа ч гэсэн одоо эрх жилийн хувьд бол энэ
6045 гадаад одоо ажиллагсдын тоо маань одоо өснө нэмэгдэх байхаа гэсэн хүлээлттэй ажиллаж байна. Хамгийн одоо өндөр түвшиндээ бол 2011 онд 30 мянган одоо гадаад ажиллах хүч Монгол улсад ажил хөдөлмөр эрхэлж байсан. За ковид сар тахлын үед бол гадаадад ажил хөдөлмөр эрхэлж байгаа ерөн гадаадад амьдарч байгаа иргэдээс одоо Монгол улсад нэвтрүүлэх ажлыг бол өнгөрсөн жилийн хувьд бол одоо консулын ерөнхий газартаа одоо онцгой байдлын ерөнхий газартаа тусгай зөвшөөрлийн дагуу тусгай одоо нислэгээр нэвтрүүлж байсан. Тухайн иргэдээс бол одоо дийлэнх нь иргэд өөрсдийн одоо оршин сууж байсан улс орн руугаа явсан байгаа. Шинээр харин ажил хөдөлмөрийн одоо зуучлах гэрээгээр зөвшөөрөл авсан иргэдийн хувьд бол гадаад улс руу одоо зуучлагдаагүй хэвээрээ одоо Монгол улстай хэвээрээ одоо байгаад байгаа. Солонгос улс руу одоо гэрээгээр ажиллахаар зөвшөөрөл авсан байгаа иргэдийн хувьд бол одоо жил гарна хугацаанд бол хүлээгдэж байна. За Солонгос улсаас бол бас бид нар цай мэдээ ирүүлсэн 12 сараас эхлээд одоо бас хүлээж авах одоо энэ шийдвэрийг гаргаж байна гэсэн мэдээлэл бол эхний ээлжиндээ ирүүлсэн байгаад байна. За хөдөлмөрийн хууль хэрэгжиж эхлэхтэй холбоотойгоор бол мэдээж бид нэр яг одоо тусгаас одоо дагаж мөрдөх журмуудаа одоо боловсруулж байна. Сургалтуудаа ч гэсэн одоо явуулна. Төрийн байгууллагуудын хувьд ажил хөдөлмөр ажил адилхан хөдөлмөр адилхан ажлын байрууд дээр ижилхэн одоо цалин олгох тал дээр төрийн албан хаагчдын одоо цалингийн сүлжээг одоо шинчлэхээр ажлын хэсэг гараад ажиллаж байна. За хувийн байгууллагуудтай одоо ижил төвшөнд авчрах жишээлбэл одоо боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, соёл спортын салбарууд бол 2022 оны төсөвтөө бол одоо энэ урамшууллын системийг бол нэвтрүүлсэн концепцийг бол одоо шинчилсэн арга хэмжээнүүдийг тусгасан. За үүн дотор бол томоохон эмгэлгүүд бол жишээлбэл цалингаа одоо бас 70-80 хувиар одоо нэмэгдүүлсэн бас ийм тоон үзүүлэлтүүд гарсан байгаа. Цаашлаад бол одоо энийг тухайн одоо эмгэлгийн удирдах зөвлөлүүд буюу одоо яг энэ ажилтан ажил олгогч болон хамтын одоо энэ хилцээрээ цалин хөлсний одоо энэ системийг одоо өөрчлөх энэ боломж нь бол одоо нээлттэй байна. Үүн дээр одоо засгийн газрын зүгээс тухайн одоо яг эрүүл мэндийн салбар жишээлбэл тухайн одоо гарсан байгаа шийдвэрийг хэрэгжилтийн одоо сайжруулах тал дээр анхааран ажиллаж байгаа. За Эмсүүд политехникийн коллежийн талаар бас мэдээлэл асуулаа. Манай дид сайд одоо мэдээллүүдээ бас бэлдээд өгчих. Манай Дамби дараагаас нь хамтын хилэлцээртэй одоо хамтын хилэлцээр байгуулсан салбаруудын талаар мэдээлэл өгнө. За зөвлөхөр сайд уу те 83 За Улсын Хурлын гишүүн Ганбаатар таны асуултанд хариулъя. За мэрэгжлийн боловсрол сургалт нь хөдөлмөр эрхлэлтийн эрэлт нийлүүлэлтийг хангаж чиглэсэн хамгийн чухал бидний арга хэсэг гэж үзэж байгаа. За өнгөрсөн 10 жилийн хугацаанд ялангуяа сүүлийн 8 жилд хийгдсэн бас одоо дөрвтэй сайн алхмууд байгаа гэдгийг тэмдэглэе. За өнөөдрийн байдлаар мэрэгжил боловсрол сургуулийн 75 удам сургалтын байгууллага байна. Үүнд 40 орчим мянган сурагч сургалтанд тасралтгүй хамрагч байна. Танхимын болон ажлын байр дотор дадлах хэлбэрээр сургалт явагдаж байгаа гэдэг нь тийм. Нөгөө төвөр төр сургалт гэж бид нэрлэдэг мэрэгжлийн сургалт 738 мэрэгжлийн сургалтын байгууллага байгаа. Үүнд одоо 2021 оны байдлаар 11 мянган одоо хамрагдсан гэсэн юм тоо байна. Төр сургалтанд бид бас их ашиглал өгж байгаа. Учир нь юу гэхээр зэрэг төр сургалтаар дамжуулж ажил хайж байгаа иргэдийг багны хугацаанд одоо шатамжийн гэрчлэгээд болох шатамж эзэмшүүлэх замаар хөдөлмөрийн зах зээл рүү зоочлох юм ажил бас хийж байгаа гэдэг лээ. Баярлалаа. За Дамби 82 Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Хөдөлмөрийн тухай хууль шинээр шинжлэн батлагдсантай холбоотойгоор хичнээн салбарын хилэлцээрүүд хийгдсэн бэ гэж асууж байна. Одоогийн байдлаар 13 салбарт хилэлцээр хийгдсэн байгаа. За дурдах юм бол нийтийн аж ахуйн салбар, хөдөө аж ахуйн салбар, соёлын салбар, барилгын салбар,
уул уурхай, тээвэр холбоо гэсэн ийм үндсэн 13 салбар дээр одоогийн байдлаар бол хэлэлцээр хийгдсэн байгаа. А ер нь бол альч салбар дээр үйлдвэрчний үйлчлийн холбоод эзэдэм байгууллагууд нь одоо санаачлаг гаргаад ийм хэлэлцээрээ хийх энэ ирэх энэ юм нь бол нээлттэй байгаа. Ийм учраас бас яг одоо төдөн салбарт хэлэлцээр хийгднээ гэсэн ийм нарийн тоог хэлэх боломжгүй байна. За, үргэлжлүүлье.